20-ны 5-р сарын 9-10-ны буюу өнгөрөгч амралтын өдрүүдэд тохиолоо. Улаанбаатар хотын ногоон бүсийн ой бүхий талбайг нэмэгдүүлж цөлжилтөөс хамгаалах, агаар орчны бохирлыг бууруулах, ногоон төгөл байгуулах зорилгоор нийслэлийн 9 дүүрэгт төгсөгчдийн төгөл байгууллаа. Нийслэлийн 9 дүүрэгт ихтэй сургууль ерхий боловсролын сургуулийн төгсөгчдөд зориулсан төгсөгчдийн төгөл байгуулах санаачилгыг эхлүүлж, дөрөв бүрийн боловсролын хилтэс төгсөгчдийн нэрэмжит ойн төгөл байгуулах зориулалтаар 3 га газрыг олгосон байна. За, газрын гэрчлэгийг гардуулах арга хэмжээ энэ сарын 9-ний өдөр нийслэлийн Баянзүрх дүүрэгтх минж нутагшуулах төвд боллоо. Тус арга хэмжээ нийслэлийн агаар орчны бохирдлын асуудал хариуцсан орлогч мөнх жаргал, хүний хөгжил нийгмийн бодлогын асуудал хариуцсан орлогч Ахма, нийслэлийн байгаль орчны газрын дарга Баттулга, нийслэлийн боловсролын газрын дарга Ган Тулга болон 9 дүүргийн боловсролын холбогдох албаны хүмүүс оролцлоо. Жил бүхний төр мод тарих өдөр нийслэлийн засаг даргын 5 газраас одоо санаачилж хүүхд залуучуудад зориулсан мод болон модлог ургамлын үрслэгэний төв ботаникийн цэцэрлэгийг байгуулж байгаа. Тэгээд энд хоёр томоохон хүлэмж одоо борон одоо услахааны систем буюу туслахын услахааны системтэй ийм хүлэмжийг байгуулж энэ сургалтын сурвалт судалгааны төвийг одоо нээлттэй үйл ажиллагаа хийж байна. За, мөн түнчлэн одоо 2020 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд бид 9 дүүрэгтээ төгсөгчдөд зориулсан ийм төгөл байгуулах газрыг одоо олгосон байгаа. Мөн минж нутгшуулах төвийг төшөглөн агаар орчны бохирлыг хамгийн сайн шингээгч мод модлог ургамлын үрсэлгээ хийх сургалт судалгааны төвийг байгуулж нээлтийг хэлээ. Энэхүү төвд хүүхэд залуучууд модны суулгац модлог ургамлын үрсэлгээ хийх сургалт дадлах сургалтыг хийж ургуулсан суулгах цараа төгсөгчдийн төгөл байгуулах хотын ногоон байгууламж ногоон бүсийн ажилтыг хийх юм а. Айн аж ахуй эрхлэх хашаа эзэмшил газартаа мод тарих үсэлтэд иргэдэд зориулсан үн төлбөргүй сургалтууд тогтмол явагдах юм байна. Хамгийн том ач холбогдол өөртөө юм боловсрал байгаа. Ерөөсөө хүүхэд байхаас нь эхлээл экологийн боловсралтай болгож иж тэр хүүхдийг цаашид байгаль дэлхийтэйгээ яаж харьцах уу? Яаж одоо энэ ногоон хөгжлийг одоо Монгол улстай хөгжүүлэх вэ гэдэг дээр суурийг нь сургуультанд тавих хэрэгтэй, хүүхэд байхаас нь тавих хэрэгтэй. Тэгэхээр энэ өнөөдөр бол энэ сургалтын төв дээр нийслэлийн ерөнхий боловсралтын сургуулийн нийт 255 одоо төрийн өмчит сургууль байгаа. Энэ сургуулийн хүүхдүүд маань одоо ирж энэ боловсрч сурч ногоон боловсралтын талаарх мэдлэгтэй ойлголттой болох энийг бас амжилтлах удаа хэрэглэх ийм боломж нэгдэж байна. Бүхний төр матрах үндэсний өдрөг тохиолдолн биологийн олон янз байдлыг хамгаалах минж нутгшуулах төвд холбогдох албаны хүмүүс 200 гаруй уйлаас шар хуайс сулглаа. Нийслэлийн 9 дүүрэгт хортон дэдгцэн төмөр төрцөн мод тарих боломжтой газрын байршлыг урьдчилан төлөвлөсөн байна. Нийтдээ 1884 га газарт өөрсдийн хөрөнгөөр мод тарих үслэлийн иргэн аж ахуй нэгж байгуулгуудтай гэрээ байгуулах замаар тармилог улсын санд хүлээ авах шин менежментийг нэвтрүүлжээ. Мөн өөрийн хөрөнгөөр ажилт хийх хөв цөөрөн байгуулах орон нутгийн хамгаалалттай газар байгалийн хамгааллын ажил хэрэгжүүлэх сонирхолтой байгууллагууд нийслэлийн байгаль орчны газрын ойн хилтэс хандах боломжтой юм байна. Манай мэдээллийн хөтөлбөрийг сонгож үзэж байгаа үзэгч та бүхэн